За өнөөдөр бид эрүүл мэндийн хөгжлийн төв эрүүл мэндийн үндэсний тооцоогны 2015-ыг бол одоо эцэслэн эрүүл мэндийн яамны харьяа байгууллагууд болон аймаг нийслэлийн одоо санхүүжилттэй бол эцэслэн гаргаж байна. Тэгэхээр энэ 2015 оны үндэсний тооцоо маань урдны жилүүдийнхээс юугаар онцлог юм бэ гэхээр дэлхийн бас 2011 оны SHA аргачлалаар бол бид тооцож гаргасан. Энэ аргачлалын маань гол давуу тал нь юу юм бэ гэхээр өвчлөлийн статистикийг санхүүгийн одоо тооцоололтой хамтран нэгтгэж гаргаж байгаагаар бол давуу талтай гэсэн үг. Тэгэхээр өнөөдөр бид бол одоо дэлхийн 23 дахь орн болж байна. 2015 оны эрүүл мэндийн үндэсний тооцоо гаргасан 23 дахь орн болж байгаагаар бол бас давуу талтай юм аа. Тэгэд энэ тооцооллыг гаргахад бол мэдээж бид Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын техникийн дэмжлэгтэйгээр бол хийсэн. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын үндэсний тооцоо хариуцсан зөвлөгөөд маань ирж манай одоо мэрэгчлэнүүдтэй хамтарч ажилласан. За мөн харьяа байгууллагууд дээр яг анхан шатн дээр ажиллаж байгаа энэ санхүүчдтэйгээ бид нар нэгтгээд эцсийн одоо аргачлалаа хэрэгжүүлсэн. Одоо энэ тооцоололоо бид Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөх рүү явуулна. За зөвлөх маань эцсийн байдлаар хянаад энэ эрүүл мэндийн яам болон өнөөдөр бодлого тодорхойлогчдоо энэ одоо судалгаагаа бол өгье. Тэгэхээр энэ маань цаашдаа бид эрүүл мэндийн байгууллагын зардлыг хаашаа чиглүүлэх ёстой юм бэ гэсэн гол баримт болно гэж найдаж байна. Хавдар судлалын үндэсний төвийн эдийн засаг төлөлтийн албаны дарга Бямбагийн Дэнсма. За биднэрт ажил дээр алхам тутамд хэрэгцээтэй шаардлагатай байгаа энэ мэдээллийг бол эндээс олж авч сонслоо. За энэхүү мэдээллийг бол бид нар ажил дээр аваачаад өргөжлүүлээд хийгээд хэрэгцээтэй мэдээллүүдээ гаргах. За мөн энэ дээр одоо танилцуулагдж байгаа программыг бол авчиж бид нар тооцсноор бол эрүүл мэндийн эдийн засагт эмнэлэгт хэрэгтэй байгаа тооцооллуудыг бол гаргаж ирэх юм үр дүнтэй сургалт болж байна. За энэхүү үр дүнтэй сургалтын одоо бас нэг хэллүүштэй юм бол одоо яг эрүүл мэндийн салбарын үндэсний тооцооллын залгамж халаа. Энэ бол яг харахгүй бид нар залгамж халаа болсон энэ одоо ажиллах хүчнээ алдснаар бид нар 10 жилийн энэ одоо хөгжлийг бол алдсан ийм танилцуулга явж байна. Энд бол маш их харамсаж байна. За тийм учраас бид нар бас эрүүл мэндийн эдийн засагчид бид бүгд энэ одоо тооцоолол эрүүл мэндийн эдийн засгийн хөгжилд одоо гар биеэр бол оролцох нь зүй ёстой гэж үзэж байна. За сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн халах нэгтлэн бодогч цэн эрдэнэт зөв байна. Сургууль бол нэлээд ач холбогдолтой байна. Тэгээд эмнэлэг болгоо мэдээж яг өөр үйл ажиллагааныхаа төсвөө бол өртгөө тооцож гаргадаг. Тэгээ өртөг маань бол өвчтний ангиллаараа одоо сүүлийн үеүүдэд ингээд тооцогдож санхүүждэг төлөвтэй байгаа. Тэгэхээр энэ яг ингээд сургалтаас олж авсан мэдлэгээ эмнэлэг болгоо маань ингээд өөр үйл ажиллагаанд ашиглах байхаа гэж бодож байна. Олдоц муутай юу? Муутай буюу огт байхгүй бараа ялгаагүй байсан. Үндэсний тооцоо энэ чиглэлээр мэдээлэл үндэсний тооцоо хийж явж ирсэн. 2003-аас 2014 оны үндэсний тооцоо 2017 оны 12 сард танилцуулсан байгаа. Тэгээд өнөөдөр тэр үндэсний тооцоохоо танилцуулга танилт хийгээд яаж юмнуудыг та бүхэнд ярина. За тэрний дараа өнөөдөр би та хүн яг гол хилцүүлэх гэж байгаа яг юу яаж ярилцаа. За тэгээд илүү чөлөөтэй та бүхний яад өгөхөр энэ өнөөдрийн семинар бол та бүхний одоо яг болох гэдэг маш олон чиглэлийн юм бодлогын чанартай юм юмнууд одоо шийдлүүдийг ярилцж ирсэн. Тэр одоо шийдлүүдийн тийм нэлээ. За тухайн үед бол энэ семинарт Лондонгийн их сургуулийн одоо эдийн засгийн чиглэлийн сонирхол ингээд дамжуулаад үзээ. Энэ дээр бол тухайн үед ярилцжсэн хийжсэн судалгааны итгэл мэлтгэлүүдийн юу бол эрүүл мэндийн үндэсний тооцооны талаар ойлголт, эрүүл мэндийн үндэсний тооцооны ач холбогдол онцлог зарчим, үндэсний тооцооны хэрэглээ, үндэсний тооцоог нэвтрүүлсэн байдал гэсэн юм чиглэлийг ерөнхийдөө сонирхолтой. За эрүүл мэндийн үндэсний тооцооны талаар ойлголт хангалтгүй юм. За уламжлалт төсвийн мэдээлэл гаргах маш ач холбогдолтой байдаг. Дутуу мэдээллийг илрүүлэн гаргадаг, хувь хүн хувийн хвшлийн зарцуулах гэх мэт мэдээллүүдийг эрүүл мэндийн үндэсний тооцоо. Гэтэл манайх болохоор ийм буруу гурвалж байна. Нөгөө 3 дугаар шийдэл буюу нарийн мэргэжил, төлөвлөсөн мэргэжлийн төвөөр маш их мөнгө өгөөд зоолгодог гэж ярьдаг. За эрүүл мэндийн зардлын тал бүрийн мэдээллийг бүртгэлийг хамгадаг. Жишээлбэл төсөв, өрх гэрүүд, хувь хвшлийн байгууллагууд, хэлбэрүүдийн санхүүгийн их усрын
урсгалуудын бүртгэл нь одоо хоорондоо ингээд тохирсон байх эднэрийн хэмжээ ингэж явж идэг. За төөрөгдүүлсэн бодлогын шийдвэр гаргахаас зайлсхийнэ. Маш олон одоо олон төөрөгдүүлэх юм хүчин зүйл явж. Хамгийн сүүлийн үеийн мэдээлэл жишээ нь за бусад сайдлын вакцины эрүүл мэндийн зардал гэж. Жишээ нь цагдаагийн ерөнхий газрын харьяа юу вэ?